Жоох муухай байна тийм байна. За бүс мус битээ тохоорой. Одоо бол 2 цаг 59 минут болтгийг. Ингээд одоо манай хонхны хоёр одоо ингээд 5 сарын ингээд 14 болох гэж байгаа. Тэгээд яг би ингээд тавьчих ингээд ярилцаа явдгийг. Явдахгүй гой гой мейкап шүү манайхаа. Ойлгочоорой. А би яаж за юу яаж за ингэж сууч. Одоо ингээд юу болж байгаа? Өнөөдөр бол 5 сарын хэдэн байна? 4 байна. Тэгээ одоохондоо бол 5 хоногийн зай баг шиг байна. Yes. Тэгэл чинь суудаг. 5 6 7 хоногийн зай байх шиг байна. Үгүй 10 хоногийн зай байна. Өнөөдөр чинь 4 гэж байгаа юм шиг. Одоо тэгээд хэдүүлээ. Одоо би наах бол хонхоо захиалсан ямар хонх гэдгийг сайн мэдэхгүй байна. Тэгээ би ингээд аим гой тогтлоод байгаа байхгүй юу? Ягаад ч юм ингээд заяа аим тогтлоод байна. Тогтлоод байна. Тэг ингээд юу ч хийхээ мэдэхгүй, яхаа ч мэдэхгүй гээд амар гоё ингээд тогтлоод ингээд өөрийнхөө ингээд хизээж ингэ хийж байгаагүй ингээ хамгийн гоё баяр болох гэдэг юм шиг санагдаад байгаа. Тэгвэл манайх бол хонхоо захиалсан. Тийм. Тэгээ одоо манайх хоёр бүжгээ хийн. Нэг нь дөрөвдүгээр ингээд бүжиглж исэн бүжиг, хоёр дахь нь тавдугаар ангид явуул үүслэгээр бүжиглж исэн бүжиг гээд бүжиглээ. За би жоохон чойлгүй инслатхий. За мэдгүй юм байна. Жоохон сондуухан хавччихлаа. Би ингээ өмдгөө ингэж суугаад гоё юм да. Ёс болгоод ой мэдлэг юм болж байна. Та нар сайн уу? Та нар сайн сайхан байна. Надад сайн ихтэй. За тэгээд мэндэлчлээ. Ёсоор мэндэлчлээ. Юм айлцсан. Юундээ зогслоо хэдүүлээ. За боди. Тэгээд ингээд хонхны мөнгө ингээд бүгдээрээ нийлж хагаад ингээд 150 мянган төгрөг болсон. Ингээд бид нар ингээд бүжиглж мүжиглээ те. Бүжиглж мүжиглээ. Тоол унд идэв штэ бас. Тэгээд бас машин идээ сууд юм лээ те. Одоо тэр эдгээр суугаагаа гэж армаар тэмдэглээд тэгэхээр нэг цаанаас бүр аим гой тоглоод энэ тхүү. Эхнээсээ ингээд жоохон ингээд фейлдтэй. Тэгээ нэг өөрөө ингээ хумсаа янзлах юм болсон юм. Жоохон фейлдсэн. Yes. Тийм. Гадаа л юм шуулж байгаа. Хонхны баяраар баярын талаар юм ярина. Yes. Жоохон сонсохгүй байгаад би өөрсөө гоо мик авна. За тэгээд манайх бол хонхны баяр бол сургуулийн гадаа болно. Цаанаасаа гоё нэг баярлаад хөөрөөч юм уу. Би бол ингээ хонхныхоо баяраас өмнө бэлгэнүүд авцсан. Миний ингээ хөл миний гутал бүр амар багтцсан заяа. Багтцсан. Тэгээд баран миний хөл заяа. Заяа алгын ингээд ийм гэдэг заяа ингээд тийм болсон заяа. Тэгээд би бүр чихэж чихэж оруулаад гайг өвлөд шингээ бүр ингээ хоёр холгосон байдаг баха. Тэгээ би аваад илчилж агаад нэг гулт гэсэн юм бол конец чиг гэсэн уугүй чаваач. Тэгээд яг гутал юм даа гэд тэр бүр ингээд ингээд өмсөн ш төмсгүүн ингээд болно ингээд амар зөөлхөн заяа. Амар зөөлхөн. Тэгээд тийм гоё гутал авч өгсөн тавтаа баярлалаа. Тэгээд гоо гоо утас авч өгсөн тавтаа баярлалаа. Yes. Тийм байна. Гэхдээ би юу ч ярихыг бодсонгөө ингээд нэг юм ярмаар байна. Гэтэ юу ч ярих мэдэхгүй ингээд тоглоод тгүү. Уг нь бол манайх 15-нд болно гэжсэн. Тэгэхээр 14-нд болохоор болсон. Yes. Манайх бол 15 хүүхэдтэй. Уг нь бол 20 хэдэн 30 хэдэн хүүхэдтэй байсан. Шилжээд 20 болсон. Тэгээ 20 болоод 14 болоод 13 болоод дахиад хүүхэд ирээд 14 болоод дахиад нэг эрэгтэй хүүхэд ирээд дахиад 15 болсон байдаг байгаа. За би таад нэг юм ярив. 5 сарын 15 сарын 2-нд манайх ингээд багшийн төсөө өдөр юу өнөөдөр тэр өдөр манайх ингээ мөнгнүүдийг цуглуулаад 30 мянга болгосон юм. Болоход уг нь бол яг нийт бол 55 мянга болох байсан заяа. Тэрнүүд нь мөнгө үлдээгээд мөнгө авчраагүйгээд ингээд би ингээ хамгийн жижиг нь ингээд яг тэр үед ингээ 5 дахь өдөр англи хэл болчихсон заяа. Тэгээд манай ингээ нэг охин багш та бидний туслахгүйгээд за юу ингээд тэр манай англи багш өөр ингээд дуртай байсан заяа. Өвгүүд нь зодолтой тэр нь веб мэп татаад тийм тэгээд баялуул ингээд хамгийн нэг манай английн багш түүх нэмгийн багш тэр нэг анги аахгүй юу? Нэг анги учраас гоё тийм залуу багш нар. Тэгээд хэрвээ тэр багш та хоёр үзэж байгаа бол маш их баярлалаа гэж хэлмээр байна. За тэгээд тэгээ баярлуулсан хамгийн түүх нэмгийн багш намайг нэг жижигхэн хүүхэд нь би чи ангийн хамгийн жижиг нь тэгээд жижигхэн хүүхэд нь багшийнхаа ширээнд орчих гээд ангилны. Тэгээ ордог хгүй би ингээ бэлэг байлцсан ингээд лага асаах уу гэл асаа гэл. Хүн зөндөө олон цаа байсан тий. Тэгсэн чи арай тэр нь асааж чадахгүй гээд манай багш яах гал хэл татлаад байд юм дээ. Зүгээр л наана хичээл орно гэдтэй. Тэгэл тэгдэг хгүй юу. Тэгэл манай англи багш ингээ очих гэж хахад би юм байна гэд манай багш уйлаад хэрвээ та нар үзмээр байгаа бол яг тавьж чадахгүй тэр нь цацаагүй ээж ус ээж ингэ өөр хуудас дээр цацаагүй байгаа. Одоо та нар зүгээр харуулчих гэж бодож байна. Ерөнхийдөө бол амар гоё болсон заяа. Тэгээ би ингээ манай ихэнх нь уйл гаа заяа. Ихэнх нь уйл гаа бид нар бас уйл. Миний утас гацаад байгаа. Ерөнхийдөө бол та нар манай багштай найз бол ороорой. Харж үзээрэй. Фэйс мэс хаяг өгүүлээ яах вэ те. Зүгээр ингээ энэ чи ингээ тэрийг ингээ хөгчээ. За тийм байна. Тэгээ манай ингээ хоёулах гэж байсан. Миний бодлоор их гоё болсон байдаг байгаа. Хонхныхаа яриаг юм талаар ярих гэж юу болчих. За Жумагийнхан шинэ Жунагийнхан бичлэгийг үзсэн та бүхэндээ баярлалаа. Баяртай. Лайк дараарай.